Yeah. Монгол улсын засгийн газараас 2023 оны 5 сарын 25-ны өдөр улсын их хурлын өргөн мэдүүлсэн иргэний нэсгийн тухай хуулийн шинэчлэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг улсын их хурлын 2023 оны 6 сарын 29-ны өдрийн чуулган нэгдсэн уралдаанаар хэлсэн шийдвэрлэж төслүүдийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын ороон шилжүүлсэн. Тус байнгын ороо 2023 оны 7 сарын 24-ний өдрийн уралдаанаар хуулийн төслүүдийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай асуудлыг хэлцээд Чуулган нэгдсэн хурлааны анхны хэлцүүлгээр санал хурааж олонхын санд дэмжлэг авсан саналуудыг хуулийн төсөл нэмж тусган төслийн агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг дэс дараалал хууль зүйн техникийн шинжтэй засваруудыг хийлээ. Чуулганы нэгдсэн хурлаана төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед хурлаан даргалагчаас зарим зүйл заалтыг гүйцээн боловсруулах чиглэл өгсөний дагуу ажлын хэсгээс Төслийн 12-р зүйлийн 12-ийн 1-р хэсэгт заасан иргэний нэсхийн дүрмээ зохицуулах үйл ажиллагааг өөрчлөн найруулах зарчмын зөрүүтэй 2 цандын томьёолол бэлтгэснийг Монгол Улсын Их Хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-ийн 2-ийн 1 заасныг баримтлан санал хураалт явуулахад байнгын орооны хурлаанд орсон гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Чуулганы нэгдсэн хурлааны анхны хэлцүүлгээр санал хурааж шийдвэрлсэн боловч ажлын хэсгээс санал хураалтаар бэлтгэсэн хууль зүйн техникийн шинжтэй зарчмын зөрүүтэй 2 сандын томьёолыг Монгол Улсын Их Хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-ийн 23 заасныг баримтлан тус бүрээ санал хураалт явуулахад хурлаанд орсон гишүүдийн 3-2-оос доошгүй саналаар дэмжлээ. Нэгдсэн хурлааны анхны хэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан зарчмын зөрүүтэй саналыг төсөлд нэмж тусгасан эцсийн хуульбирийн төсөл болон байнгын орооны хурлаанаар дэмжигдсэн зарчмын зөрүүтэй саналын томьёолол хуулийн төслүүдийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх эдийн засгийн байнгын орооны танилцуулгыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ иргэний нэсгийн тухай хуулийн шинэчлэн найруулгын төсөл иргэний нэсгийн тухай хууль хүчингүй болсон тооцоо тухай зөрчлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай улсын нэсгийн эрх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай агаарын зааг нисгэд ашиглах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай улсын тэмдэгтийн Хурамжийн тухай хууль өөрчлөлт оруулах тухай Монгол улсын хилийн тухай хууль өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх эдийн засгийн байнгын орооны танилцуулгыг хэлсэн шийдвэрлээд эцсийн хуулийн төслүүдийг баталж өгөхийг та бүхэнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.